сайн байцгаана уу? Солонгост гоо сайхны эмнэлэгт Монгол одоо үйлчлүүлэгчийн хариуцан ажилтдаг гадаад харилцааны менежер Намун гэд манай нөхөртэйгөө хүүхдтэйгээ хамт Солонгост амьдардаг. Манай охин 2 настай. Одоо 2 нас 1 сартай. Намун аа маань хэдэн настай лээ? Могоо жилдээ. Могоо тэгээ хоёулаа хэдэн сарын агтдаг гэж. Надад бол Намунагийн бүр нэг ах инстаграмын үзэхэд л Намунагийн инээд амар таалагдсан. Тэгээ Намуна бол яг л фейсбુક дээр байгаа шигэл үнэхээр гоё охин байна. Баярлалаа. Гоё инээрэх цэцруулдаг гэдэг шиг те. А миний мэдж байгаагаар үзэж байгаа хүмүүс ал бүр огт мэдгүй хүмүүс өндөө байгаа. А хаалганд орсон байгаа. Тэгээ энэ талаараа бүр яг одоо яг ямар оноштой я юу болсон талаар ярих уу? Би одоо бүдүүн гэдний 25 дор 4-р шатанд орсон байсан. Тэгээд тэрийг олохлоо тэгээд 7 сард мэдээд тэгээд солонгос 7 сарын 30-нд хагалгаанд орсон байна. Тэгээд хагалгаанд орохдоо болохоор маш нэлээд хүнд хагалгаанд орсон байхгүй юу? Ер нь бол хагалгаа хийхээс шинжилгээ ер нь өгөөгүй дахиад нэг 2 хоног ч юм уу сар ч юм уу авсан байсан бол хагалгаанд орох бүр боломжгүй болох шалтгаан юуны хэмжээний хөлт болсон тийм амир хүндэрсэн байсан. Тэрийг ерөөсөө мдээгүй. Тэгээл жоохон өвдөхөр нь гүрийгэл ч юм уу тгийж явж байгаа л амир хүндрүүлсэн байсан. Тэгээд хагалгаа маань нийт 11 цаг үргэлжилсэн хагалгаа болоод. Тэгээд хагалгааныхаа явцад илгээ 70% тайруулаад, дээрэс нь давсгаа бас тайруулаад, бүдүүн гидсээ ахуулаад, тэгээд тэгж хагалгаанд ороод гарсан байж байгаа. Тэгээд тэрний хагалгаанд орж гарсныхаа дараа болохоор одоо нөгөө хим хэмжлэгээ 12 удаагийн хэмжлэгийг сарын 2 сард 2 удаага зөндөө юм болсон гэж. Яг бурхан чинь гэв гинтэй амир хүнд амир их юмыг гинт өгдгэл өгдөг юм байлаа. Тэрийг ерөөсөө мдэггүй залуу учраас яга би үгүйж л хор тавдар тай байх хэдэ гэж ерөөсөө хүн боддгүй юм байлаа. Тэгэл зүгээр л нэг урах цаг ч юм уу тийм л юм байх гэж бодоол хөнгөө ингэж одоо хорхиол яваадсэн чинь юм дээрээ тулаа тэгэл хаан сайн солонгост байсан тул амар адтай байсан бах гэж өөрийгөө амар боддтой шүү дээ. Бүх хэмжлэгээ дуусаад шинжилгээний хариугаараа хавдрын эсвэл ерөнхийдөө багасцсан. Одоо болохоор тэгч нэмж хийм хэмжлэг хийх шаардлага байхгүй. Харин бол 3 сарын хугацаатаагаар шинжилгээгээ өгөөд яваад байна. Тэр хугацаанд дахиж хавдар болох магадлал амар өндөртэй байдаг. Ер нь хавдар дундаа хор тавдар дундаа бүдүн гэдэг нь хор тавдар нь болохоор өөрө дахиж хор тавдар үүсэх магадлал амар өндөртэй хавдарт орд юм билэ. Тэгээд тэгэхээр 5 жилийн турш амар сайн гамаа байх хэрэгтэй. Хоол унд одоо юу яд гэдэг нь стресс төхгүй өөрийгөө уурлуулахгүй тайван байлгах гэх мэтчлэнгээр тэгээд тэрийгээ сайн байгаад 5 жилийн дотор хэрвээ дахиж хавдар болохгүй бол бүрэн эдгэрсэн гэсэн үг шавд юм билэ. Тэгээд тийм болохоо одоо 5 жил ерөнхийдөө бол байнгын эмнэлгийн хяналтанд ор байна гэсэн. Хажинаас нарсан чинь зүндээ оролцсон байх шүү дээ. Одоо минийх ингээд авах юм бол амар болох уу? Үгүй зүндээ зүйл яваргүй өргөө. Нэрээс хөөхөнд толгойд юм дээ. Илүү хөөх юм. Хани манай найз тасагч төр хүү наадт энэ дүрм чи наад үсээ бараг зөөд ирэх одоо нат та ингээд авах. Тэгээд яг ингээд явахаар энэ үүтэ яац юм гэсэн шиг л амар ингээд хараад хахаар жоохон өгөөч юм шиг санагдаад тэгээд үсээ зөөх юм бодож байгаа юм. Тэгээд чигээр хөөх юм шүү дээ. Нэг бараг стил үсэхсэн юм шүү дээ. Тэгээд аа юм. Тэгээд ингээд ингээд байд ингээд үлдээ. Аа зүгээр нэг асуу та. Цэрэг мэрэг үсээ толгойгоо ингээд илэрсэн. Толгойгоо ингээд хийдэг шүү дээ. Тэгээдсэн чинь тэр чинь хүмүүс энэ яагаад ингэж гэдэг юм бол яг энэ чинь яг ингэж бүр ингэж рефлекс тогтчихсон. Бүр яг юм уу? Зүгээр нь тотал гих. Яамарсан даа ингэж үсээ алдуур яах вэ? Нөхөртөө ингэж би ингэдэг болсон шүү дээ гэх. Тэгээд байгаа байхгүй юу? Хөөхмэй. Өөрийнхөө юугаа үсээ хусуулсан хавдрын имжлэгийг яг хуй хаан зургийг тавиад тэгээд доор нь ингэж өөрийнхөө түүхийг бичсэд энэ бол хүмүүс тэрийг уншаад хүмүүс бас урам зориг өгсөн. Эсвэл амьдрах ямар сайхан бай гэдгийг юм батлын хүртэл ингээд чиний паснаас би өөрөө уншаад мэдэрсэн байхгүй юу? Тэр яг тэр байгаа байгаагаа л өөргөл хамир хайрлмаар санагдсан. Нэг тухайн үед яг хагалгаанд ороод яг хим имжлэх нэгдүгээр нэгдүгээр удаагийн хим имжлэх хийлгээл хоёр дахь дээр ус маань тэрчгээр ерөөс ингээд туг тугаар ингээд унаад идэв юм л бүр. Ер нь ол яг хөө мэдчихлээсэн л та. Ус унах гэдэг юм мэдчихсэн ч гэсэндээ нэг эмхтэн үн л болохоор эмхтэний ханц гоёлч одоо парагс ус шүү дээ бас. Тэгэл ингээд өөр ингээд унаад ирэнгүүт өөр их ингээд хараад амар үлд юм лээ. Өөр ирэхгүй л нүлмэс ингээл гоожвол. Тэгээ за ингээ бас бүтэхгүй мэд бушуухан шиг хусъя гэж бодлоо. Тэгээ хусчаад харсан чинь өөрөө нэг хөдлийн хамар өрөвдөж байгаа юм л да. Тэгсэн ч гэсэндээ би яг энэ одоо юугаа цааш та ингээ хэдэн жилийн дараа ч гэсэн ингээ харах юм бол энэгээр ингээ жоохон өөрийгөө
тий өөрөөр бахарх миний амьдралын одоо өдөр хүртэл наслахтай ганц хийсэн бахархмаар зүйлчих юм уу? Өөр одоо нэг хүн хийгээд гайхуулсан юм байхгүй ч гэсэн яг энийг ингээд аваад гарсан та ч юм уу? Тэмцэж чадсан даамир өөрөөр бахархсан ч юм уу? Тэгээ тэр нь болоод тэр зургийг тэгэж хийсэн. Тэгээд дурсгалтай ч юм шиг тийг санагдав. Баярлалаа. Тэр зургийг амар олон хүн үзсэн. Тэгээд тэр зургийг хийсний дараа яг зөндөө олон надтай адилхан өвчтэй ч юм уу, надтай адилхан хавдартай бас ингээл яаж байгаа хүмүүсээс зөндөө олон мессеж ирээл, дээрээс нь зүгээр байгаа хүмүүс надтай намайг ингээд даахдаг найзууд ч юм уу, эсвэл бүр таар таньдгүй хүмүүс ч гэсэн ингээд амар олон гоё урмын өгнүүд бас ингээд намайг дэмжсэн коммент сэтгэл мессежүүд гэх мэтлэр ингээл амар их зүйлүүд. Тэгээд тэр нь бол баг тийм хүмүүсийн нэг ой үгээр амар их урам авч бараг нэг цаашаа тий тэгэж явсан гэхүү дээ. Би ер нь бол яг тийгсэн. Тэгээл ер нь бараг бодож байгаа чи заа гэдэг хүнд үг гэдэг чинь хүнд ийм амар чухал гэдэг юм байна. Үгээр хүнийг амьдруулж алт юм байна. Аа үгээр бас хүнийг алж тоолт юм байна гэдгийг л бүр зөте нөгөө юмдаа тултал мэдсэн дээ. Зөвхөн бүдүүн гэдний хорд авдрах хол хэм юм зэрэг үндгүй мэлээ. Аа минийш нөгөө дөрөвдөр шатраад тархаад элэг мэлэг тэгээ нарийн гэдэндээ бас нөгөө хаглаа гэж болохгүй газар ганц хоёр эсүүд байсан бохгүй хавдрын эсүүд. Тэгээ тийм болохоор тэднийх нь тайраанууд нь илүү амар нөх хортой. Тэгээ тэдрээсээ болоод бас илүү хурдан үнцсэн. Хоёр юм чаалгаа исэн бохгүй наа нийлгэнд нь илгэнийх нь хаалгаа юу нээр том хаалгаа болсон. Тэгээ яг онгоолгоо харсан чинь давсагтайгаа ингээд бүдүн гэсэн наалтцаа хавтар нь очиод тэгээд давсаг тайрхаа зур арга гоолаа тайрсан юм лээ. Тэрийг болохоор таллын гэсэн үг бүтэн биш. Тэгээд таллын яг тэр хавтар наалтцсан байсан хэсгийг нь аваад буцаж оёод. Одоо хоолны дэглэм өнтер нэрэ байгаа юу? Тий. Одоо хоолны дэглэм ерөөсө тостой өөхтэй мэдэж болохгүй. Муурсан хайрсан мэдэж болохгүй. Аа дээрэс нь хав хүүхүүдтэй юм яаж болохгүй. Тэгэл арх дарс гэдэг нэ. Тэгээд иймэрхүү төлөлд болохгүй. Одоо бидний мэдчих байгаа болохоор намаа маш том хаалганд орсон. Тэгээд одоо өнөөдрийн намаа дахиад өөр намааг бүтээсэн. Яг одоо санаанд нь орж ирж байгаа тэр зүйлүүдээс хуалцаач. Өнөөдрийн намааг би болох миний нөхөр би бодол хамгийн түрүүнд намааг өнөөдрийн байгаа намаа би болоход миний нөхөр хамгийн их тусалсан, хамгийн их надад тушдгшиг дулгуур намайг ингэж үдээ зэрэгтэй ингэж явж байгаа. Тэгээ нөгөө нэг хөдөлгөөр гэх юм уу тийм машинаар бол одоо тэр нь бол миний нөхөр. Миний хань ижил надад бол нэрээ үгээр юу ч ерөөсөө та хэлэх сайхан үг болтохгүй. Ингээд одоо миний ингэж инээмсэглээд явж байгаа ч гэсэн ерөөсөө л нөхөртэй маань амар сайн хань ижилтэй маань л холбоотой. Энийгээр дамжуулаад нөхөртөө бас талархах гэж байгаа сэтгэлээ хэлж болох юм шүү дээ. Төрчүүдэд бас сайхан сэтгэж тий. Татгийн ерөөсөө. Тэг манай нөхөр ч юм болохоор надаас жоохон надаас дөрөв дүү залуу байгаа. Тэгээд намайг одоо ингээл өвдөөд ч юм уу өвдөхөөс өмнө чинь би чинь бас нөгөө яг хөө нөгөө нэг зал үдийн юу гэх юм залуу насны нөгөө нэг бас амгалан байсан уу? Тийм. Сүүсэн шүү дээ. Одоо ингээл юу гэх юм бэ? Галзуу малзуу одоо юу гэдэг одоо тэгэл нөгөө нэг ийнч талуу, тэмч талуу гэж бас ингээл хүмүүс яа. Тэр одоо нэг амар тийм дээ. Тэр залуу хүмүүс яг гэдэг шүү. Яг тийм байсан байхгүй юу? Тэгэл тийм байж хахад чинь манай нөхөрч ингээд ийм халзан толготой жудагийн тамирчин байхгүй юу? Жуда темп барилт. Тэгэл ийм хөдөөний нэг тийм залуу. Тэгэл би чи юм тийм хөдөөний төлөмж тарахгүй баг нэг тиймэрхүү. Тэгэл тийм амгалан занг маань ерөнхийдөө дарж өгсөн гэх юм уу? Тэгээ намайг ер нь бол амар тийм маань хүрээр амар эрэг юм зүг бодолтой. Тэгэл тэргээр ингээд намайг бас ингээд миний бодол санаа одоо юу гэдэг намайг ингээд амар их өөрчилж өгсөн. Ер нь бол миний амаг өөрөө өөрөө гээ жоохон олоход маань жоохон ингэж тус тийм төхөн болч өгсөн гэх юм. Тийм зов гэдэг. Тэгээд өвдөд ингээд байж өвдлөө гэж сонсоол ингээд яхад би одоо ингээд чиний хажууд байгаа. Тэгээд миний охин байж байгаа. Тэгээд ийм болохоор ерөөсөө юунд ч битгий санаа зов. Миний хамгийн амар санаа зовж исэн зүйл нь болохоор мэдээж оюутан хүн оюутан төгсөө дүнгэж ажил аваад байжсэн учраас хагалгааны төлбөр мөнгө гэдэг чинь бас амар их асуудалтай шүү дээ. Тэр ч бас Солонгост тэгэл
за одоо мөнгө төрөө маань хэд гарах бол ингээл ерөөсөө багы хаглаандаа санаа зовхгүй тийм хүмүүс амиг санаа зов. Тэнгүүд нөхөр чи юу яриад байгаа юм бэ? Наа чи мөнгө төрөө бол ерөөсөө асуудал шүү. Яаж гэж яаж чагаад ингээд би олон чи ерөөсөө тэрэнд ерөөсөө санаа зовх шаардлага байхгүй. Зүгээр л хаглаандаа амар сорол хаглаагаа л сайн дагаад гараа тэр. Яг би хавар тавтартай гэж мэддэг өдөр маань нөхөр амир гой баяртай мэдээтэй над дэр ирдэг. Би болохоор нөхөртөө зөрүүлээд яг хор тавтартай гэдэг энэ шинжилгээний хариг сонсцоо. Тийм өдөр бас таарсан байхгүй. Маа нөхөр болохоор яг Солонгос нөгөө яг цошт буудлаа ажилжуулах хэмжээд хөцөө төссөн мэрэгчлэрийнхэн дагуу Солонгост одоо том уттай айгу том цошт буудлыг мэрэгчлэрийнхэн дагуу ажилд ороод ажиллахаар бол ажлын хаялхан тэмцээд хүрээд ирсэн. Тэгсэн чинь би болохоор хор тавтартай гэдгээ яг мэдээд хэвтсэн байсан л та. Гэтэ яг хорт тавдар үгүй гэж мдэггүй байжсэн чинь яг шинжилгээний хариу нь хорт тавдартай гэж гараад. Тэг яг тэр мдэгээ яг эргэт нөхөртөө болох гэжсэн чинь нөхөр маань надад нөгөө бүтдэлийг юм баярлуулах гэдэг айгүй гоё мэдээтэй хүрээд ирж байдаг. Хаалганд ороод утааг бахтай би өөрөө жирэмсэн байсан гэдэг мэдээгүй байхгүй юу? Аа. Хоёр сартайсэн жирэмсэн байсан гэдэг мэдээ. Тэг я бас эмгтээчүүдийн хаалга. Ингээл юу нэг л амар олон юм болсон байхгүй юу? Тухай бит. Тэг нүн хүрийг харахаар чинь наа нөхөрч юм. Хөөр гэмтэ наваг чинь босохгүй гэчихээл би тийшээ чавчээ би тийшээ чавчээ гэл тэгээд байгаа юм чинь тэгээ би үгүй үгүй чи ерөөсөө яч л руугаа явна гэх нөхрөө хөөг байхаар бүр ингээ улам нэлхраад тэр нөхөр маань ерөөсөө юу болж байгаа бүгдэнд нь л хамт тэгэж байжсэн тэгэл тэр тийм одоо ямарсандаа нөхөртөө гэрлэх одоо нэг яслал хийгээл одоо хурмаа хийхтэй дахиад дараагийн амьдрал гэж хэрвээ байгаад үнэхээр хүн төрдөг бол дахиад миний нөхөр олж төрөөрэ тэг юм би ингэж дахиад ингэж өвдөж чамайг асуухгүй гэж л. Тийм болохоор дахиад миний нөхөр болоорэ гэж амир хэл гэж боддог шүү дээ. Хитэ хасаа гэхгүй. Өөр юм нэт. Юу яриад байгаа юм би юу гэж зовж идэв. Сайхан л штэ жаргалтай л байна. Гэтэ мэдгүй би л өвдөд ингээд одоо ингээд бодоод тухай үедээ гэсэн бодож байхад ч гэсэн те өвдөд нэг амар ингээд зовоод яг зовлон л доо өвдөж байгаа. Гэтэ бүр илүү их амар жаргал өмнөх бизнес илүү амар жаргалтай байгаа юм шиг. Яхад тэгэхээр намайг ингээд хүмүүс илүү их намайг ойлгоод илүү их намайг хайрлаад яг энэ байгаагаар мань бас ингээд хүлээж аваад ингээд яах бүр илүү амар жаргалтай болсон юм шиг санагдаад үгүй ингээд инстаграмынхаа зураг бүгд хүртэл ингээд харахад өмнө нь хаваас ингээд зургаа харахад би яг нэг өөр хоороо биш байсан юм шиг тэнгүүтээ өвдснөөсөө хойш хаваалсан зургнуудыг харахад нэг л би амар юм гэрэлтсэн юм шиг нэг л тийм амар гоё яг нэг миний яг намун гэдэг яг энэ хүн байсан юм гэдэг би баг өөр юм мэдээд байгаа юм шиг тэгэж бүр санагдаад яг чиний хувьд яг ингээд ийм их зүйлийн дараа юу хамгийн их үнцэнтэйсэн бэ эмхтэйний хувьд ерөөсөө л өөрөө өөрийгөө хайрлах гэдэг л над хамгийн л үнэтэй юм шиг санагд. Би бол өөрийгөө ерөөсөй хайрлахгүй явсаар агаад ийм болгсон учраас би болох ингээл айгүй олон дүүтэй. Өөрөө багасаа хаар багасаа ажил хийгээл ингээл өөрийгөө гаргуунд нь хайцсан. Надад ихт үзүүлэх боломж, эмтэт үзүүлэх боломж байсан ч гэсэн ингээд бас дүүгээ Солонгос руу сургууль очихгүйтэй дүүгийн төлбөрийг төлөө ингээд мөнгө төргүй ингээл өөрийгөө ингээл ерөөсөй гаргуунд тавьчаад байгаа байхгүй. Тэгээд дүүнрээ гэж ингээд яагаад л ийм том хаалганд ч орохгүй ийм хэмжээний төлөхгүй байх байсан магадгүй зөндөө байгаа байхгүй. Тэгэхээр эмэгтэй хүн өөрийгөө амар сайн хайрлаж байх хэрэгтэй юм биш. Ерөөсөө л эрүүл мэнд гэдэг л хамгийн чухал. Тэрний дараа тэр гэр бүлээ хайрлах, тэгээд тэр эд зүйлс үд хөрөнгө, эд хөрөнгө одоо юу гэдгийг тийм. За залуу хүн ч гэсэн өвдөж болт юм байна. Тийм болохоор надтай адилхан залуучууд бид нэр залуу юмж өвдөж болох өвдөхгүй гэсэн санаагаар бити бие хайрлахгүй, өөрөөхөн бие бити хайрхамжгүй ягаарэ. Эм чинь нэг удаа ингэж ядаг би бишээ. Насан туршдаа ингэж ирээдүйд ингэж өөр хүмүүстэйхээ ингэж цааштай ингэж явах ингэж би уучраас амар сайн хайрлах хэрэгтэй юм байна. А надаас хараад за нэг удаа ч гэсэн очиж ирүүл нэг хөдөлгөө өч авах хэрэгтэй юм байна шүү. Ингэтийн байх шүү гэдэг имий бас хүн эргэн тойрны маань хүмүүс ухаараасаа ойлгоосаа гэдэг үгнээс бас них өөрийн амир хүчтэй би энэ дан ингэж амжилт явах хэрэгтэй би одоо ингэх хэрэгтэй ч юм тэгэхээсээ илүүгээр зүгээр л хийх юм хүсэж байгаа юмгаа хийгээл сурмаар байгаа сурхаагаа хийгээл а ийм өөр юм хиймээрэл өөрийнхөө хийгээл тэгээл сайхан гэр бүл аз жаргалтай ингэж байж хахад нэг өдөр надад заавал бусадтай өргөө жишээл хайлгаал байхгүй штэ миний амжилт ч өгөөр нэг химж өртэй зүгээр л яг л одоо гоё юм
хүнд юуж тохиолдож болно гэдэг юм л мэдчихэл байгаа болохоор чинь өнөөдөр ингээд би яриа суучих маргааш юу болохыг мэдэхгүй штийм. Тийм болохоор өнөөдөр байгаа энэ юмнасаа сайхан гай байвал эндээ сайхан гац жаргалаа мэдрэл амьдрах нь л тэр л өөр айгүй чухал юм шиг санагдана. Нэг дурсгалтай амьдлах юм бол нөгөө эмнэлгийн хаа. Манай эмнэлгийн юмнаас надад санал ирээд тэнгүүтэй энд даамир мундаг охин гэдэг юмных нь ингээд дам дамаар ингээд сонсоод манай эмнэлгийн одоо сурчлагын алтнаас нь хүн над руу залгаад би ингээд таныг ингээд эмчтэй хамт хаалгаа хийсэн эмчтэй чамд ингээд зургийг аваад ингээд манай эмнэлгээс гаргадаг сэтгүүл өгдөг байхгүй. Тэр сэтгүүл дээрээ ингээд эмнэлгийн хаа вэбсайт ингээд тавьж болох уу? Ер нь яагаад ингээд өвдсөн талаар цааш та бас ингээд өвдсөн хүмүүст ингээд юу гэж хэлэх ч юм уу тий? Одоо ингээд энэ байгаа байдлаасаа ингээд хуваалцаад ийм ярилцлага өгч болох уу гэд. Тэгээд тэрэн дээр ярилцлага өгөөд би өөр одоо зүйлээр өөрөөр мэдгүй бахархахад байх зүйл байхгүй маш энэ. Ер нь бол тэгэл яг тэргээрээс амар бахарх жагаа. Тэгэл энэ чинь ингээл би ингээл ганцаараа ингээл даваад гарсан юм биш. Энийн орд чинь бас ингээд өчнөө олон хүмүүс намайг дэмжиж исэн, намайг хайрлж исэн, надад урам зориг өгч исэн. Ингээд өчнөө олон хүмүүс байж байгаа. Тэгэд энэ бүх хүмүүсийн хайрын хүч одоо юу гэдэг намайг их энэ хүч сэтгэлийн югаар л би чинь одоо өнөөдрийг ингээд даваад ингээд энийгээ сууж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр болгон хүмүүстээ бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд хамгийн гол нь та нар ч гэсэн дээр ирүүл байгаарэ надтаас ингээд дамжуулаад тэ түүний хийсэн шинжилгээг баян гогж байгаарэ л гэж би гуймаар энэ гэж мөнгө чухал эд зүйл одоо юу гэдэг чухал гэсэн хамгийн гол нь ирүүл мэд тийм болохоор нэг удаа ч гэсэн дээр очиод эмнэлгээроо цайхан шинжилгээ өгөөд үзүүлээд ингээд харуулж байгаарэ гой гар утас бариад өөргөө хийж хамгаалж чадахгүй өвдцэн л гээл тэгэхээр л заавал нэг хүн унжигаал урмаагаал яваад авахгүй хаал би өвдөв биш шүү дээ. Тэгэл аль болох хүн нөгөө хүн чинь өөрөө сэтгэлийн амьтан гэдэг чинь яг үнэн хүн өөрөө л яг сэтгэлээ л гоё байх хэл юм бол тэгэл ерөөсөө л болмдөг юм чинь гэж тал тэгэл энийгэл тэгэл ер нь тэгэл энийгэл явчихсан дөө. Тэгээ даваа шиг юм тий. Тий эн чинь болохоор бүр яг ингэдэ өөрийнхөө юм шиг харагдуулахаар оо за тэг ерөөсөө мэдгэдэггүй байгаадсан юм шүү дээ. Тэгэлэр зүгээр идрээр ч гэсэн ингэ дандаа ийм болохоор тэнгүү дандаа нэг хуухан ингээ харагдах. Аа тийм байна. Тийм л хаан. Тэгэхээр амар төгөр. Тэгээ нэг юм сайхан үстэй. Тэгээ нэг ингээ хуугийн ма тэр. Энийгээ нөгөө нэг дүүгийн дээр байгаа хгүй би. Тэгээ дүүгийнхаа нөгөө бамбуушн дэге тавьчихсан чинь шүнд манай дүүгийн хөт. Ээж энийг би айгаа тийм энийг авчаач гэсэн. Энэгээр чи их тоглоноо манай дүүнэр хүмүүс санаа охин ч юм уу тоглож байна. Тийм. Манай охин ямарсан дээр нэг даахыг гооч аа нэгээ зоо. Аа нэг бас аа гэдэг юм хэрэг гэж бодсон шээ. Нэг хүн гэж зулгаад үзээд байгаа. Одоо бол тэгээ бүр нөө мэддэг болсон.